Ард түмэн яагаа бухимдж байгаа вэ гэхлээр ямар ч юм дээр шударга ёс байхгүй байгаамаа. Консенсус байвал байг л дээ, байж болно шүү дээ. Одоо энэ консенсус чи олон улс хөгжиж чинь. Гэтэ эн чинь шударга биш байна аа. Олон зүйл дээр шударга биш байгаа учраас ард түмэн бүгд бухимдж байгаа. Би зүгээр өнөөдрийг энэ хэрүүлийг ард түмэн үл тоогоосоо бити үзээсэ гэж бодож байгаа. Монголын нийгэм цаашдаа улс төрчдөөс үл хамаарсан болноо. Та бүхэн энд юу ч ярьж ирсэн, юу ч хэлж ирсэн үл тоосон өөрөө өөртөө амьдралыг аваа явчдаг тийм нийгэм цаашдаа бий болноо. За энэ бол зүгээр баталгаатай болно. Энийний төлөө залуу гүшүүд бид ажилланаа. Улсын их хурлын гишүүд юм уу сай дарга нарыг хэлсэн үг ард түмэнд одоо маш том нөлөө үзүүлдэг тийм улс гэж бол байхгүй л дээ. Бусад улсуудад яг энгийн логикоор байдаг зүйлийг Монголд одоо шал өөрөөр ойлгодог учраас ард иргэд бухимдж байгаа юм л та. Тэгээ өөрсдөө их хурал төр гэж ярьж байгаа, чанга чанга орилж байгаа, чанга ярьж байгаа хүмүүс бол харин ичих ёстой, хамгийн түрүүнд ичих ёстой гэдгийг би зүгээр хэлье. Их олон ярьж байгаа, маш чангаар ярьж байгаа энэ хүмүүс бол бас олон нүүр царайтай шүү гэдгийг би бол энэ 2.5 жилийн дотор ойлгосон, ойлгож байна. Засгийн газар шаашта ажиллах ёстой гэвэл ажиллах ёстой. Засгийн газрыг тогтвортойгоор дэмжих ёстой. Би тэр талд нь зогсноо. Би зүгээр ирээдүйд улс төрөөс үл хамаарсан, улс төрчдөөс үл хамаарсан нийгэм, бизнес, за тэр уул уурхаанч байдаг юм уу? Бүх зүйл үл хамаарсан байгаасаа л гэж хүсэж байна. Өөрөө өөрийгөө аваа явчдаг. Сай дарга нарын нэрийг мэддгүү байгаасаа л гэж хүсэж байна. Олон хүн жишээ авч явах шиг байлаа л тэр Япон, Швейцар энэ төргээд. Иргэд өөрөө өөрийгөө аваа явчдаг, улс төрчдөөс үл хамаарсан нийгэм тэнд байж чадчихна. Засгийн газар уншснаас хэн ч очихгүй. Хэн очих юм? Хэн ч очихгүй. Мэдхгүй энэ дотор сууж байгааны хитгэн хүн л очих ба. Тэгэхээр засгийн газар унаад Монголын ард түмэнд ямар ч ашиггүй. Ямар ашиг байгаа гэдгийг нөгөө талд нь гаргаад хэлчихвэн энэ дотор бараг байхгүй дээ.